шала. Чиний байдал дуурсан, чиний бас бодит дуурсаг яа. Оо би чингээ дуурчихсан байна, шүнжин харин дуунган түүнтэй байх цаг уурдан яа. Оо би чин өрөө ерн дагин байна, чиний байдал дуурсан, чиний бас бодит дуурсаг яа. Оо би чингээ дуурчихсан байна, шүнжин харин дуунган түүнтэй байх цаг уурдан яа. Оо би чин өрөө ерн дагин байна. Хуцсан байгаа байтал нь яг л миний тайп. Энэхээр нүдгүй болчтх нь яг л миний тайп. Ярьж байгаа зүйл нь хүүхэд чиг яг л миний тайп. Юр нь яг л миний тайп, чи бол миний вайп. Миний дуун чиний хүйтэн зүрхэн, талхан тулаа бүхнийг нь дүрхэн. Үргийн үрдийн зүүдэн дүргэлж өнжин